мэдээж одоо хуулиараа бол татварын одоо хөнгөлөлт, за мөн хөрөнгө оруулалтыг дэмжсэн, за тэгээд нөт одоо ингээд олон зүйлээс бас чөлөөлөхөр бол бас оруулж өгсөн баха. Тэгээд би энэ дээр нэг л зүйлийг бас онцож хэлхийг хүсэж байна. А чөлөөт бүсийг бас дэмжиж байгаа. Гэтэл энэ чөлөөт бүс дээр болохоор энэ санхүүгийн чөлөөт бүсийг бол ерөөсөй байнга орхигдуулж байна. Тэм учраас энэ хуулийг одоо нэмэлтээр ингэж хийж байх та ер нь энэ татвараас хөнгөлж байгаа, чөлөөлж байгаа бүх зүйлүүдийг бас одоо том хэмжээгээр томоор нь бас авч үзвэл ямар вэ гэж нэг санал хэлж байна. За хоёр дахь нь бол ажиллах хүч. Ажиллах хүчийг бид одоо ингээд гадаадд гаргана, гадны тийм улсад явуулна гэд ингээд цөөхөн хүн амтаа бэлтгэгдсэн энэ ажиллах хүчээ ингээд талын нэг тараагаад байна. За тэгвэл энэ хууль одоо батлагдсанаар та бүгдийн тооцоо судалгаагаар хичнээн аж ахуй нэгж, хичнээн жижиг дунд одоо тий аж ахуй нэгжүүд маань ажлын байр одоо бий болох юм бэ? Эндээ одоо хэр энэ ажилчдыг энэ аж ахуй нэгжүүдэд бэлдэж байгаа юм? Тооцоо судалгаа нь ямар байгаа юм бэ? Бид нар яг одоо үндэснийхээ аж ахуй нэгж, үндэснийхээ иргэдийг л одоо ажилуулах тал дээр эх оронд нь гэр бүлийг одоо бүрэн бүтэн байлгаж ажилуулах тал дээр л анхаарахгүй бол ингээд талын нэг тараага тавьчихлаар чи өнөөдөр сүлдээ бидэнд ажиллах хүч маань байхгүй болж байна. Хөгжил маань хүндэд тулгуурлах ёстой. Аж ахуй нэгжээ бас яг бодит байдлаар яаж дэмжиж байгаа нь дэмжих юм. Хөрөнгө ингээд татвараас хөнгөлөн чөлөөлнө гэдэг ингээд хууль болгон дээр гардаг. Яг үндсэндээ л одоо өнөөдөр хөрөнгө оруулалтын хуулиараа ч гэсэн тэр заалтууд маань тодорхой хэрэгжихгүй байгаа. За. За, чимэг санаа. Шинэ асуултанд хариулъя. Тэгэхээр яг бидний одоо энэ тооцоолж байгаа 5 паркийн хувьд л авч үзэх юм бол шууд ажлын байр бол 14,000 ажлын байр бий болно гэсэн ийм тооцоол техник эдийн засгийн үндэслэлээр гарсан. За энэ паркуудыг дагаж бол 80 гаруй аж ахуйн нэгжүүд одоо шинээр бий болж эднэртэйгээ кластераар одоо ажиллах юм байна гэсэн ийм тооцоо байгаа. Баярлалаа. За энэ чимэг гэсэн үг байна.